За сайн байцгаана уу guys. Тэгээ өнөөдөр хөгжлөгээр өмнөх видеоныхоо part 2-ыг хийх болно. Ер нь бол би дараагийн бичлэгээр ямар тоглоом тоглох вэ гэд асуусан. Comment хэсэгтээ бичээрэй гэсэн. Тэгээ нэг хүн Rise тоглоорой гэсэн байсан. Гэтэ өмнөх бичлэг дээр тоглолцсон болохоор ер нь одоо дахиад тоглоод хэрэггүй гэж бодож байна. Тэгээ нөгөө нь болохоор хоёр тоглоомд хэлсэн байсан. Тэгээ тэрийг нь тучиж үзцгээе. За тэгээ шууд одоо бичлэг рүү орцгоё. За тоглоом хэлсэн чинь нэг иймэрхүү зурагтай тоглоом харагдаж байна. Воо, loading зураг нь ер нь бол дэжгүй юм байна. Тэгээ яаж орох юм бол энэ C дээр нь дараад үзье. What? Нэг сонин газар сурчлаа. Сэлэн байна. Энэ юм ухаж алт юм болов? What? Зүгээр төрөнгүүд хүн алчлаа. За одоо би дээр нь дараад үзье. Би нэг хотод төрж байна. Энэ манай баг юм болов хин юу юм бол дэмж үжихгүй байхыг бодоход манай баг юм шиг. What? Манай баг намайг алчиж байгаа юм. Мичиггүй дээр нь түрээд үзье. Зөө чи нэг сонин газар өчлөө. Энэ муудлын яаж хин гэдгийг муудлын муудал гэдгийг яаж мэдэх юм бол? Энэ муудлуу. What? Яа ерөөс сонгохгүй. Манай баг юм шиг те. Ямар ч зойртой үз. За манай баг гэсэн юм байна. Тэр юу анхны үнийг алж үзлээ. Анхны үнийг авч. За за барахгүй байна. Энэ аниме нь хаана байгаа юм бол тоо? Яа хаанаас алаад байгаа юм бэ? Ер нь би яах ёстой юм бол хүмүүсийг алах ёстой юм шиг те. Муудлын. Йоо яж хат муудал нь хаана байна? Энэ манай баг уу? Дээр нот юм манай баг юм шиг те. What? Энэ манай баг уу? What? Аа энэ ойлгоцсон. Энэ малгаан жоохон өөр агаад байна. Муудлынх нь. За би дээр төрөөд тэнд аниме байна. Ерөөс он ондгүй. Тэгвэл оноод шиг юм. Ерөөс онохгүй. What? За мэдхгүй. Араас буудаад байгаа юм. Яагаад энэ хаанаас буудаад байна? Энэ ард нууц да. Хаанаас буудаад байгаа юм бэ? What? Би юу сонгох байх чи намайг оноод байгаа юм. Йоо, яаж ингэж амар оноод байгаа юм бэ? За чи би юу сонгох? Энэ зүү газар бодчихж байгаа юм уу? Йоо, за барахгүй. За нөгөө агуу дотроос ирчлээ. За ядаж эндээс. Oh my. Хөшөөг авна. Зүгээр л бомб шидэд намайг алчдаг гэж сая. Нэг юу болоод байна? За нууц зөөлөх нэр явж байгаа. Урд талдаа гарсан ямар ч хүмүүсийг авна. Тэр дээр нэг хүн байгаад байна. Юу бүр жинхэнэ It was at this moment that he knew. He fucked up. Яа чанаас. Йоо за чи бол намайг барахгүй дээ. Энэ манай баг уу? Айл аа айл баг гэсэн байна. Хиний kill анхны удаа агуу хоёр дахь kill-тэй. Тэнд нэг айл хүн явжсан. Ирж ирж. Маа. Ой бүр хоёр л ондгоос. Йоо. Наа бүр зөхиод алчлаа. За нөгөө газар төрсөн. За нөгөөдөг чи энд байгаа. Өшөөг авна. Тэний хүн байх шиг. Йоо, яаж ингэж амар оноод. Йоо, за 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 зүгээр лив хий. За энэ тоглоом болохоор 10-аас 5-ыг өгч өдөө. За тэгээ дараагийн тоглоом руу орцгоё. За дараагийнх нь болохоор Guts Black Powder гэдэг тоглоом байсан. Энэ loading screen-ээс нь харахад зомбитой тоглоом шиг. График за хайдер тач. За join watch за. Нэг юм юм болчлоо. За first person-ээр нь шууд ойртуулж байгаа тоглолч идөө. Тэр нь илүү гоё санагдд юм. За буугаар буудлаа. Юу яач вэ? Юу гэдэг вэ? Аа нэр тийм яг дээр үед ингэж цэнгэлдэг гэсэн юм шиг санагдаад байна. Тренд байгаад хийсэн. За мэдгүй. За сэлмээрээ л зүгээр зодтолтой энэ тоглоом дээр. Буу муу ингэж нэ гэсэн удаан санагдсан. Энэ яад юм бол? Аа за. Нэг юм ярьдаг юм шиг. Гэхдээ надад сонсогдохгүй. Йоо, яг ингэж удаан цэнэглэх юм те. Бүр ямар зовцсон юм бэ? Яа, онсон уу? Онсонгүй хаа. Хүү, манай зүгээр зомби бүр эзлэгдэж байна. Юм бүр яаж би бүр буугаараа тулж байна. Юу яач вэ? За яач вэ? За мэдгүй. Оо, энэ буугаал цэнгэлт гэж бүр зовчих юм аа. Энэ юмны ард нууц. За манай энэ раундыг авчих шиг бол. Юу болчих вэ? Аа, би ч да сая галанд хүрсэн. Энэ дэш авч болт юм болов. Ой, за унчлаа. За шууд буудалцаал. Яг гоо энэ дээр зүгээр баг буудалцахгүй байна дөө. Сэлэндээ л явчих. Йоо юу вэ? Oh my, ёо jump scare авчлаа. Пүү, үхлээ. Авраарай, авраарай guys. Йоо, дахиад нэг юм яриад. Йоо, за ичлээ. Энд ингээд зөндөө ингээд төрлүүд байна, буунуудын. За нэг shotgun шиг нэг амар юу гэх юм бэ, амар дэлбэрдэг буу шиг юм авчлаа. За энэ нэрэ хурдан цэнгэлдэг гэж таарах уу? Хүү, саяных бол олон зомби алж магадгүй бодолтой. Йоо, нүүд чинь тэгэж надад өсөж ирэх гэж шít. Йоо, энэ бүр ингэж нөгөө буу шиг ингэж удаан цэнгэлэх юм уу те? Ямар тэнэг юм бэ? За би зүгээр зомбинуудад өглөө. Өөр буу туршиж үзье. Намайг чаддсан бол ал. За алчлаа. За одоо юу турших вэ? Гар буу туршчихъя да. Гар буу яриа хурдан цэнгэлнэ үсттэй. Please хурдан цэнгэлтэйгээд хүү. За энийг бодоод үзье. За please хурдан цэнгэл. What? Ингэж цэнгэлэх юм уу те? Oh my god. Вэж та арай хурдан цэнгэлчихлээ шүү дээ өмнөхөөс. Тэгтээ л амар удаан цэнгэлж байна. За энэ буунууд нь тэнэг юм байна. За одоо яг юу турших вэ? X and ийм гар буунууд үтцсэн. Энэ хэд юм бүгднийг үтцсэн баха. Юу Robux вэ? Нэг энэ 5 гэдэг энийг сонгож идэв. За энэ яг яад юм бол энэ юу вэ? Шүүр юм бах та. Йоо галан дээр гიშгцсэн. Энэ яг уу? Яа нэг юм. QE. Энэ дараад үзье та. Энэ яаж энэ амар сонин хөгжим явуулах юм. Би одоо энэ бишүүр мөшүүр тоглоод байгаа юм шиг. Би одоо яг энэ зомбинуудыг араас татах юм. Нэг дагаж гин үү? Наа дагаад гин үү? Яагаад вэ? Үгүй яагаад одоо нөө what? Ерөөс ойлгодгүй. Яад юм бол манай дил хүчтэй болд юм уу хурдан болд юм уу? Юу яа гэрэл болчих вэ? Йоо би бариулчлаа. Яад юм болов? Яад юм бол аим сонь ойлгодгүй. Надад өөр ирсэн. Юм бот юм бах та. Үзэн мэдэхгүй. Өө юу вэ? Зомбинуудад эзлэгдсэн байна. What? Хожигдсон. За энэ юм толон болохоор 10-аас 4-ийг өгчээ. Надад бол тийм амар таалагдсангүй. За тэгээд лайк болон subscribe дарахаа битгий мартаарай. Тэгээд дараагийн бичлэг дээр ямар тоглоомууд тэгээ буудалцдаг тоглоомууд туршихыг коммент хэсгээр бичээрэй. Тэгээд bye.